Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Шинэхэн бүтээгдэхүүн нээлтэн дэлсэнд баярлалаа. Тэгээд уран бүтээлийн хувьд яг юун дээр төвлөрч байгаа вэ? Юу хийж байгаа вэ? Тэр талаар асуул. За, яг одоогийн байдлаар нэг кинон дээр ажиллаж байгаа. Тэгээд бүтэн жил ажиллаж байгаа нэг кино маань удахгүй зураг авалт маань эхлэх гээд, тэгээд нэлээд сэтгэл өндөр давтлаад хүлээж байгаа. Вау, ямар гоё сонсогдож байна. За, энэ намрын улирал миний хувьд бол маш гоё болж өнгөрсөн. Таны хувьд ямар болсон бэ? Энэ намрын highlight гэвэл? Намар миний төрсөн өдөр болдог байхгүй. Тэгээд энэ жилийн маань төрсөн өдөр мэдэхгүй ягаад ч юм нас яваад ч тэр юм уу, бүх зүйлийг юм мэдэрдэг болсон байлээ. Тэгээд хүн болгоны тэ ганцхан хэлж байгаа урмын үг, ганцхан хэлж байгаа баярын мэдчилгээ хүртэл надад ингээд амар том сэтгэл үлдээж тусаад байсан. Тэгээд төрсөн өдөр минь юм болоо даа л гэж бодож байна. Гайхалтай сонсогдож байна. За, премиум реклам тоглосон байсан. Реклам нь үзсэн, маш гоё реклам болсон байлаа. Тэгээд зарим нь реклам гэдэг нь өөрөө юм хөнгөн хөгжилтэй байдаг те. Тэгээд энэ реклам тоглосон мэдрэмж яг ямар байсан бэ? Өмнө нь яг хөтэ тэгэл зөндөл реклам тоглож исэн. Тэгээд би яг ийм амттны ч юм уу рекламд ерөөс тоглож үзег байхгүй юу амьдралдаа. Тэгээд анх удаа яг тэг айгүй сонноос яг энэ премиум брендийн одоо зүгээр нэг ирээстэй нэ шүү дээ. Тэрийг би айгүй их иддэг, маш их иддэг. Тэгээд яг энэ шин төрөл дээр нь ингээд санал тавиад, яг ингээд яг энэ дээр нь нүр царай болоод рекламд нь тоглоод ингээд ажилласандаа маш их баяртай байгаа. Тэгээд өөрөө ер нь бол угаасаа нэг их амттангаас илүү яг зайрмаг л их иддэг юм да. Окей, за, балиачи хүн гэдэг миний хувьд бол маш хэцүү санагддаг. Ингээд шантрах үе зөндөөл гардаг бах те. Тэгээд шантрах үедээ яаж өөрийгөө асааж, ингэж гал мэт дахин дүрлсэн дүрлсдэг вэ? Энэ их сонирхолтой байна. Ер нь бол шантрах үед бол ээжтэйгээ ярилцах. Тэгээд мэдээж унтаж идэх. Тэгээд угаасаа маш сайн нойроо аваад дуртай, тэгээд амттай болохгүй гэсэн бүгдийг нь идэнэ. Тэгжээж тэмцдэг дээ. За, унтах, идэх маш чухал юм биш үү, үзэгчтэй. За, энэхүү шинэ бүтээгдэхүүн маань амталж яг үзээд үзэж байгаа шиг байна те. Ямар амттай байна? Одоо энэ өмнөх ирээстэйгээс юугаараа өөр байна? Танд ямар мэдрэмж өгч байна вэ? За, би нэг нууц хэлчихье. Намайг рекламда тоглосон боловч яг энээсээ амтлуулаагүй. Бүгднийг нь холигдсон шүү рекламн дээр. Би анх удаа өнөөдөр яг жинхнээсээ ийм cookie тэйг ингээд дотроо бүтэн cookie тэйг нь идэж үзэж байна. Амар гоё юм. Цааш нь боломжлоо. Тий. Одоо бүгднийг нь. Тэгээд анх удаа би яг ингээд cookie тэйг идэж үзэж байна. Одоо амар таалагдлаа. Айгуу гоё. За, баярлалаа. Баярлалаа, танд аз жаргал, сайн сайхан өмнөх хүсье. Cookie-тэй шинэ төрөл худалдаанд гарлаа. Тансаг амт премиум брэнд.